Вэхлийн эргээд ирлээ. Тэгэхээр өнөөдрийн бичлэгүүдлээ ямар бичлэг хийх гэж байна вэ гэхээр та бүхний бас хүлээж авсан бичлэгүүдийн маань нэг байх гэж бодож байна зэрэг. Гэхдээ өнөөдөр хэлүүлээ хуучин бичлэгүүдээ reaction нэг болно. Тэг би энэ бичлэг хийхгүй байх уу гэж зөндөө очноо сар бодсон. Тэгээд ерөөхдөө амар гоё хөвгөлтэй санагдаад тэг ерөөхдөө бичлэгний санаач болдохгүй байна. Тэгээд ямар ч байсан өнөөдөр хэлүүлээ хуучин бичлэгүүд reaction хийн. За тэгээд энэ одоо яг миний үзэж байгаа яг бичлэг маань болохоор 2016 он гарсан бичлэг байгаа юм л та. За тэгээд ямар ч байсан яг энэ бол миний яг хамгийн анхны одоо Meekly YouTube-ийн channel дээр байгаа хамгийн хөгшин видео. Тэгээ энээс өмнө би ч гэсэн зөндөө олон бичлэг хийж исэн. Ян зүрийн survival тэ утсан дээр тэгээл ян зүрийн гой гой бичлэг зөндөө хийдэг байсан. Тэгээд ямар ч байсан одоо хэдүүлээ тэгээд үздцгээе. Йоо, миний зүр хоолой зүр юу вэ? Мэдээ хийх гэсэн манай групт бол манай найз тийм манай дүү тэгээ би тэгээд болдог байсан гурав байдаг. Манай групт бол манай найз тэгээ би тэгээд болдог байсан тэгээ гурав байдаг байсан яа. Чи манай үеэл одоо нэгдсэн байгаа. Утсан дээр Minecraft татаж. Йоо би энэ үеийг амар их санд нь штэ ингээл утсаар бичлэг явах та хийдэг байх та надаа. Айгүй их шаргалтай байдаг гэсэн би. Тэгээ ерхэт энэ манай үеэл болохоор iPhone биш S хэдлээ. S3 ло iPhone бэрдэг гэсэн. Тэгээд iPhone дээр ерөөсөө нөгөө би анх нөгөө үеэлтэй Minecraft зааж өгөөд хойлоо гоё бичлэг хийх өдрөл тэгж мэгэл Minecraft татах гад татаж ерөөсөө чадахгүй байсан. Тэгээд ашгүй нэг юм татаж одоо ингэж бичлэг хийж байгаа юм л та. Тэгээд яг энэ мөчөд бид нар лагер дээр эсвэл лагерийнхаа хойдлынхаа өрөөний нэг орон дээр хөвтөл нэг хоёр юм хийжсэн. Дээрээсээ татаж олдгүй байсан. Тэ. За болосом өөрийгөө танилцуулаарай. Тэгээд миний нэрийг их хөлөлт гэдэг. Би 10 нас. Йоо, энэ үеийг санасан ба шүү. Recorded by Mobizen гэл ёо. Тэгээд би нугарланд явдгаас. За тийм байна. Нугарланд явдгаас. За тэгээд сүнтэйгээ хамтарч их бичлэг. Манай энэ дүү хажууд байгаа даа. Дүүтэйгээ хамтарч их бичлэг. Тэгээд ер нь бүх хүмүүстэйгээ хамтарч их бичлэг юм. Тэгээд дараагийн бүсүүдэр ата баг survival дээр ямар ч байсан энэ тэгээ байж байгаа. Гэтэ би та нарт нэг юм инээдтэй хэсэг үзүүлэх гээд байна. Тэн гутаа та бүхэндээ бас хак цаа. Хилнара бас та хак цааш мааж өгнө гэдэг юм аа. Намаа үргэлж дим. Юуны чак юм. За бид нэр. За одоо харчих заяа. Хурцлаад иргэн ирчээ. За одоо ингэ үйлс ярилцлага авч байгаа байхгүй юу? Йоо. За бид нэрлээ төгсөө геймер. Энэ одоо Minecraft хитний хит байсан бэ? Би үүсээ ямар ч эдитлэх програмгүйгээр зүгээр ингээл бичлэг хийгээ шууд оруулдаг байсан байна. Blossom-ос нэ хитэ асуулт асууя гэж бас бодлоо. Тэ. Minecraft хитний хит вэ? Чи Minecraft-ийг тоглох Minecraft-ийг тоглохыг хинээс мэдсэн бэ? Амаас л. Бүгээс л надаас мэдсэн шүү дээ. За. Чи яагаад Blossom гэдэг нэртэй болсон бэ? Зүгээр л надад таалагдал техгүй. Тэгэл би зарим тоглоом дээр дандаа л тэгж Blossom гэдэг нэр. Blossom чи нөгөө нэг юм гурван хүүхэлдэг нэг гэж нэг юм. Гурван нэг юм охин байдаг. Тэр юм үст. За тэгээд бас би Hunger Games-ийн бүртгүүл чадахгүй байгаа. Тэгээ Hunger Games төр яг энэ үед Hunger Games бүр үнэхээр hot болчихсон зөө. Би зүгээр Minecraft PDR зүгээр л Hunger Games тоглох өсөлөн болцсон юм. Гэтэ би тоглож чаддаг байсан л та нуу логин жоох хүмүүс юу мэдхүүтэй логин могинч хийж мэдхгүй. Нэр пассворд маасвартаа хийж мэдхгүй хүмүүс байсан. Тэрс Hunger Games-ийн дээр lobby map-ыг зүгээр ингээл нүдэн төсөөлөгдөж ин тэхүү ёо. Зүгээр л nice. Тэгээ би бол болчоод байгаа юм. За одоо заяа. Одоо заяа. Амар нэттэй зүг заяа. Одоо энийг сайн сонсч. Болсон. Тэгээ би бол болчоод байгаа юм. Ёо үнэхээр. Монгол юм. Болсон. Тэгээ би бол болчоод байгаа юм. Ёо үнэхээр. Монгол юм. Юу нэртэй тэр? Аах сонирхтэй.
байна гэж. Ёо. Ёо, зүр тэгэнгүй яг тэгж хэлдэг дараа би ингээд та бүхэн сайн сонсч байна. Би ингээд дүүгээ зөвчөж байгаа байхгүй одоо сонсч. Одоо сонсч. Тэр нуруулаа зөвчөж байгаа байхгүй. Тэ манад өнөөж байгаа. Завсарлаа тий. Тэ түр завсарлаа тий гэдэг юм бас. Би бол төгсөө гэмэр гэдэг нэрийг их бодчихж олсон юм шиг байна. Ёо. Төгсөө геймер гэдэг нэрийг их бодчихж олсон л доо. Тэгээ ерхийдөө бол яг энэ энэний яг энэ Монгол Minecraft мэдээгээс би бүр өмнө нь зөндөө олон бичлэгүүд хийдэг байсан. Одоо бүр анх бичлэг хийж байхдаа би зөвхөн ингээд юм pad дээр штэ нэг юм iPad тэр үед чинь манайх iPad 2 маштайсан баха. Тэгээд ийм 3 чөлөө тэгээд iPad дээр тэгээд зөвхөн iPad дээр ингээд тогтоогоод тэгээд гараа харуулаад одоо энэ тэгээд энэ тэгээд миний утас ингээд байгаа штэ. Утасаараа ингээд зөвхөн ингээд гараа харуулаад зөвхөн анх зөвхөн Minecraft анх тоо анх яг тэр үед бичлэг хийжсэн байхгүй юу? Зарим хүмүүс дандаа тийм геймер. За энэ хэсэг одоо ингэж нэг онц шах гэж бодож байгаа. Инээс өмнө бол би зөндөө бичлэг гэдэг үс одоо жишээ үеэлтийн одоо нэг юм морь уралдуулдаг нэг юм юу барьчих гутлаа. Зүр тэрүүгээр морь өнөд хоёулаа ингэж уралдаж барлаа. Зөндөө survival бичлэг зөндөө гэдгээс. За тэгээ энэ болохоор энэ яг энэ бичлэг бол миний зүгээр би ах яг ингэ намайг үзэж эхэлж байхад хүмүүс надаар нүг интро хэлэхийг аягүй хүсдэг байс. Тэгээд яг анх энэ яг энэ бичлэгээс эхлээд бол би ах яг Kind Master гэд яг инүүгээр яг ер нь бол янзлаж сурсан гэж бодож юм бичлэгээ. Тэгээд одоо ямар ч байсан ямархуу интро болсон гэдгийг харцгаая. Энэ бол зөвөр ингэ free intro зөөр видео гэсэн. Be around. Resolution intro та юу вэ? Ёо. Зүр энэ фонт монтын харцалтай гоё уста дарч. Дарч зээ. Ёо. За энэ бас дахиад нэг интро байгаа. За нэг үздцгээе. Би бичлгүүд дээр лаг тарцсан байдаг ш. MND. Тэгэл энэ үедээ ингээл лайв гоё интро л санагдчихсан баг. Тэгээ хэдүүлээ. Ер нь комментуудаа уншицгаая. За ингээл интроны дуу гээл баахан хүмүүс байх шиг байна. За тэгээд энэ болохоор за энэ яг энэний яг бидний үзэлд анх ингээл энэ би зүгээр анх Монгол Minecraft мэдээ гэж зүгээр бичлэгийнхаа тайтлыг нэрлэх юм бол зүгээр амар олон хүмүүс үзэх юм болов гэж анх бодож исэн. 2019 онд үзэж байна нэ. За би ингэ найс өчжээ. Шүүгчд шиг харагдаад байна. Амжилт дэмжиж байна. Гой бэжээ гинэ. Зүгээр reply өгөө яваад. Аха мэгли чи ийм молотой байсан байж та одоо тгсэн чин бүдүрцэн гинэ. Эхлээд амар тэнэг байжээ гинэ. Энэ ингээд 6 өдрийн өмнө 2 өдрийн өмнө хүмүүс орж иж миний бичлэг үзээд коммент бичсэн байна. Хой мэгли юу тий хаан тоглоё наад Minecraft надад на байгаа би бас чамшиг тэгэж бичлэг хийдэг итгэхгүй бол миний чанал руу ордог. Сайн уу холбогдё. Новакс төгсрд гэдэг Blossom гэдэг энэ манай Винек мэн энэ Molten Gaming Let's Plays нь болохоор манай Винек байгаа одоогийн Винек дурлалаа тэр гис арай юу. За би яг энэ үед болохоор нэг 60-70 subscribe-тэй байсан бах гэж бодож байна миний бодлоор бол. За тэг ийгж байгаа байхгүй юу? Би тэг таарч нэг түүх хэрч үгүй. За би анх ингээ гоё бичлэг гэдэг байлаа. Тэгсэн чинь би зүгээр ингээ channel-ийнхаа зүгээр password-ыг мартсныг зүгээор hacker-туулцсан зүгээр YouTube channel-аа алтцсан гэж зүгээр амар юм яриад байжсэн чинь зүгээр password-аа алтсан байдаг. Тэрийг ач мэдэхгүй. Тэгээд даах яг би иргэн ирлээ гэдэг энэ бичлэг дээр зүгээр яг
тэр хүний эргүүлээ хаагдчихж байгаа гэж аахгүй энэ бүр үнэн бодлоо яасан одоо сонсчих заяа нэг үтцгээе яг анх энэ үед яг Мэгли UT гэдэг нэрийг холлоод яг энэ анх зур яг ноутбукэрээ панзойдор зур анх энэ интро хийчихсэн ах сайн мэтгэн дүнд үзэгчтэй. Йой. За миний утасны wallpaper-ыг харцгаая. Аа, тэр чи ямар recorder гэдэг байлаа даа. Үнэхээр гоё recorder байсан. Тэлж байна. За тэгээд өнөөдөр болохоор та бүхэндээ үнэхээр баяртай мэдээ. Ах, ээж надад Солонгосоос S3 очираа тэгээд анх яг бичлэг гэж хэлчихсэн байхгүй. Энэ бол S3 төгсөө гэмэр байсан. Maple UT болгож өөрчилсөн байгаа. За тэгээд энэхүү channel-а одоо би ажилуулдагар болсон байгаа. Тэгээд маш баяртай байна. Тэгээд энэ бол маш гоё үйл явдал. Тэгээд би сая өөрийгөө тэр намайг хакерцсэн хүнийг би эргүүлээ хакерцсэн. Тэгээд тийм байна. Тэгээд энэ үнэхээр бол баяртай мэдээ. Одооноос эхлэж би дандаа энэ чанал дээр бичлэгээ хийж явах болно. Ёо, үнэхээр баяртай байна. Тэгээд та бүхэн ч гэсэн баяртай байх цаа. Тэгээд би бараг 5 сар алга болсон баха. 5 сар алга болсон гэж байна. За тэгээд уучлаарай гэж хэлээ. 5 та бүхнийг их хүлээлгсэн баг. За тэгээд одооноос эхэлж бичлэгээ өргөх болно. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Peace. За peace гिचчээ бас. За тэгээд анх 2 жилийн өмнө 200 subscribe хүржсэн байна. Special гэл нэг видео хийжсэн байна. За энэ манай Винекмен орж ичин first дандаа гэл. Бас first мөртө мэддэг байж бас. За. Та бүхэн ингээд миний зөндөө олон эмчилгүүдээр бас ороод үзэж болно. Тэ энэ галтгооны тавилгын зөөр add-on байна. Хэрхэн утсан эс нэмшиг болгохгүй гэл анх энийг бол зөөр яг лагер дээр л хийжсэн. За энийг харцгаая. А энэ болохоор миний баруун гараа хогоо хугалцсан байсан үе баггүй юу? Яг энэ хідэн настай юм бэ энэ одоо 11 настай юм уу? За тэгээд баруун гараа хугалцсан байсан. Тэгээд тоогоо хугалсан ч гэсэндээ одоо ингэ нэг бичлэг хийчихэж байгаа юм шиг байна. Энэ миний яг энэ фейскам миний нүрийг хаагаад тань л та яг миний энэ оронд миний нүр байгаа. Та бүхэнийг үзэж болно. Йоо, би зөв үнэ гүсрэн сэрэгтэй сонсож байна. Русский, English. Миний анх зүгээр KJ Pro ах зүгээр хийгээл яг нэг ах хийжсэн байх. За тэгэл баахан л бичлгүүд хийсэн байна. Хийдэгсэн байна дөө тэгэл. Slitter ёо тэгэл. За энэ тал 400 subscribe хүрч байна. 400 subscribe-ийн special video бол энд байна. Тэгээ та бүхэн энийг бас үзэж болно. За тэгэл өрч одоо алуурч юм CV horror map Santa Claus add-on. За одоо эндээс бол ингээд угаасаа тав хүн миний бичлгүүдийг анх ингээд яг алдартай болоод ер нь бол анх алдартай болоод ингээд эхэлчихсэн байх гэж бодож байна заяа. Тэгэхээр ингээд Baldy Moldy хийгээл. За тэгээд ийшээ бол ингээд ерөөхдөө бол одоо миний бичлэг рүү ингээд ороод эхэллээ. За ингээд та бүхнээс нууж исэн амар бичлэг үзүүлээ. Анх би энэ Mekli UT гэдэг энэ channel нүг зур пассвортаа алдсан хакерт болсон, макерт болсон гэж хэлсэн шүү дээ. Тэрнэр л тэр үеэр бол дахиад нэг юм channel ажиллаж байсан байхгүй юу? Энийн нэр нь болохоор Ghost Fire UT Gamer гэдэг ийм channel ажиллаж байсан. Тэгээд энийг харцгаая, интро харцгаая. Яа, за найс. За тэгэл энэ болохоор ингээл бах хөмшлгүүд байна. Hunger Games маш том мэдээ гинэ. А тэгэл иймэрхүү зөндөө олон иймэрхүү бэлгүүд бол анх хийчихсэн. Энэ бол шинэ жилийн үеэр байна. 12 сарын 31-нд та бүхэн зүгээр шинэ жилийн энд л хүрчихсэн байхтай тав хүн тэгээ бас энэ чаналаар бас ороод бас миний хуучин бичлгүүдийг үзэж болно. За тэгээ энэ хүү бичлэгийн маань үзсэн та бүхэндээ маш их баярлаа.
Тэгээд бичлэг маань таалагдсан бол лайк, мөн subscribe өчөдрээрээ. Тэгээд дараа дараагийн бичлгүүдээр хэлүүлээ. Маш гоё тоглоомын тий хөгжилтэй гоё тоглоомын бичлгүүдийг аа бол хийгээд явах болно гэж бодож байна. Тэгээд та бүхэн миний одоо энэ анх байсан чанлуудаар ерөөхдөө бол ороод үзэж болно. Тэгээд ямар ч байсан энэний өмнө энэний бас дахиад нэг чанл байгаа. Гэхдээ тэр чанлыг үзүүлэхэд бас хитрхи бас тий гэр оронгоо харуулцсанчлээс учраас тэр бол үзүүлэхгүй. За тэгээд дараа юмсаар уулзтлаа. Баяртай. Bye bye.